дуулал 51-р бүлэг. Найрал дууны удирдаачд Давид Батшиба руу орсны дараа иш үзүүлэгч Натан түүн рүү ирсэн үеийн Давидын дуулал. Бурхан өөрийн хайр инэрлийнхээ дагуу намайг нэгүүлсэж, өөрийн агваа өршөөлийн дагуу миний алдаа зөрчлийг арилгаач. Гэм буруугаас минь намайг гүйцэд угааж, нүглээс минь намайг цэвэрлэж, учир нь би алдаа зөрчлөө мэдэх бөгөөд миний нүгэл үргэлж миний өмнө байдаг. Таны эсрэг, зөвхөн таны эсрэг би нүгэл үйлдэж, таны мэлмэд бузар мууг хийлээ. Тиймээс та айлдахдаа зөвтсөн бөгөөд шүүх үедээ гэм зэмгүй болгоё. Харахтун, гэм буруугийн дунд би төрсөн бөгөөд нүглийн дунд ихмэн намайг олж тээсэн. Харахтун, сэтгэлийн гүнд үнэн байхыг та хүсдэг бөгөөд миний дотор та надад мэрэгэн ухааныг мэдүүлнэ. Намайг хиссопор цэвэршүүлээч, тэгвэл би цэвэр болно. Намайг угаагаач, тэгвэл би цаснаас цагаан болно. Надад баяр хөөр, баясгалангийн дууг сонсгооч. Өөрийн яриулсан ясыг та баясгаач. Миний нүглээс нүрээ буруулж, миний бүх гэм бурууг арилгаач. Бурхан, миний дотор цэвэр зүрхийг бүтээж, миний дотор зөв сүнсийг шинчилээч, өөрийн оршихуугаас намайг бүү холдуулаач, өөрийн ариун сүнсийг надаас бүү аваач. Аварлын хам баясгалан надад сэргээж өгч, үслэнд сүнсээр намайг тэтгэж, тэгвэл би нүгэлтнүүдэд таны замыг заах бөгөөд нүгэлтнүүд тань руу буцаж эргэх бол. Бурхан, миний аварлын бурхан, намайг цусны буруугаас авраач, тэгвэл хэлмэн таны зөв шударгыг баясгалантайгаар дуулна. Эзэн, миний ам таны магтаалыг тунхаглахын тулд миний уруулыг нэгэж. Учир нь та тахилд баярлдаггүй, тийм бишсэн бол би түүнийг өргөх байсан. Та шатаалт тахилыг таалдгүй, бурханд өргөх тахил бол эмтэрсэн сүнс юм. Бурхан эмтэрсэн гэмшдэг зүрхийг та жигшихгүй. Өөрийн тааллаар Сионд сайныг үлдээч, Иерусалимийн хэрмийг барьж босгооч. Тэгээд та зөв шударга тахилууд шатаалт тахил болон бүтэн шатаалт тахилд баярлна. Тэгээд таны тахилын ширээн дээр залуу бухнууд